Би одоо ийм байгаа штэ. Би одоо шууд ингэнгүүт би гоё хувцас юм зэ. Биабди бабди. Одоо токоо. Одоо потолок. Одоо юбка. За би одоо үсээ хоёр буучаад уулзъя. Та нар яг энэ өнгийг харж байгаа бол би ягаан хувцас өмснө. Тэгээ энэ ягаан болтоор би хоёр хөөрхөн байгаа тий. За бас ягаан самтай. Энэ хоёр бол. За энэ нэг хоёр бол энэ сам байна. Ягаан сам. Энэ бас хачаараад тий. За хоёр болчлоо. Чи боохтой юмсан. Тэр юу тэр юм гарсан. Тийш явсан. Сангалаад өгнө. Энэ хараа ингээд ингээд татхаа сангалт юм бил би сурсан. Одоо энэ хавчаарай. Лайны цамц өмсөж байгаа яах вэ? Өмсөж юу? Хаамшаа хөдөлгөөн явчихсан. Ингээ мэнгэ. Хоёр зэнгээгаа тийш нэ. Хөрхөн харагдаж байгаа. За би тамцаа манайха би энэ зангаа зүгүүд энийг зүгүүд эмстийн энийг энийг зүгүүд зүгүүд ичтэй одоо энийг зүгч. Одоо жоохон гоё харагдаад. Гоё гоё харагдаад. Одоо ингээд ингэ цамцамснаа. Мингэн цамц болохоор халууддгүй. Ийм хөр харагдана. Энэ эмзэг хөлнийхээ гадар өмс чинь энэ зүгээр л нэг ийм хөрхөн зүрхтэй cute эмз. Энэ амар гоё гоё хувцсан. За нэг эмзэг өмсчлээ ийм хөр харагддаг. Яа, холоосоо cute харагддаг. Нэг эмзэг өмсөд байж абди бабди бүү. За би ийм хөр харагдчих байгаа. Би мэдчихвэ. Доогоороо бол ийм харагдчих байгаа. Юбны вихэ. За нэг иймэрхүү боллоо. Миний хавчаар мавчаар бас хөөрхөн байгаад. Бааштай ийм гоё юм төсвөл ийм гоё хувцас байж болно би занги сургуулийнхаа зангийг зүзэн яагаад эвдэрхэлч уучлаарай.